цаад болчих яа зэ. Пад идэх гээд гарлаа. Оо за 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 сонь сайхан. Юу ах тий. За маргааш 17 цаг хэвэндээ юу. Хэвэр нь штэ. Та нар ирнэ үстэ. Ирнэ ирнэ. Би нэг CD гаргах гал 2 клип гаргах гал үзээд лээ. За би ингэж бодлоо. Чи найз охиныхоо ганцаараа гин оруулах цуг ороод хэрэггүй. За тэнгуч аав ич юу охин бидэ гээд гайхна. Найз охин ч гэсэн чамаг ямар өөдгүй юм бэ гээд бодно. Яг тийч яг манай хамтгийнхаа орж ирээд дуулаад сүрприз. Яа, наач ихтэй гой санаа шүү дээ. Биш найзаа. Нэг асуулт гарсан аа гэшиг. Маргааш найз найз хүнтэй нэг цэцэг авах гэсэн бохоггүй юу? Тэгсэн чинь. Тэгсэн чинь найзынх нь мөнгө бүр цэцэгнийх нь навчинд нь ч өгдөг. Яах вэ? Цэцэг мэцгий өөрөө аргалчихжээ л дээ. Харин болдгүй. Яа. За, найз нь зогцвол яа. Би ямар мөнгө тарьдаг биш лээ. Баян эцэг ихийн хүчинд жаргаж шүү. Йоо, баярлаа найзаа. Биш. Дахиад нэг асуулт байгаа маа. За. Найз нь бүгж авах гэсэн юм аа. За. Тэгсэн чинь бас мөнгө хүрдгвээ. Чамд юу н хүрдэг юм байна уу? Гэр болохгүй байна яа. За би зөвхөн яг 500 мянга цаас үгүй заяа. Йоо, баярлаа найзаа. За. Биш, одоо ганцхан юмдхүү. За. Шаар авах гэсэн юм аа. Тэрийг өөрөө аргалтай чи. За, тийм яа, тийм. Биш, ямар хөөх юм бэ? Үнэн хөөх охин заяа. Йоо, хараагүй байж ээж спонсорлоод байдаг аа. Тийм ээ, найз чамд баярлж байгаа шүү. Найз охинд бол туслаараа заяа. Тэгнэ, тэгнэ. За. Сайн байна. Юм уу юу яцгаа? 50. За. За, сайн байна. 50 да. За. Зөө сайн уу бимдэрч юу байна? За, маргааш 17 цагт эдний очих боллоо. За. Тийм. Тэгээ хамтгаараа дуулаад тэгэл. Чи мэдж байгаа юм уу? Мэдж байгаа. За. Юу вэ? Найз нь дууных нь хэсгээс сонсон юм дэ бас. За, манайхаа бүгд анхааралтай байгаарай. Чи бүгд хэлсэн юм уу? Хэлсэн. За, тэгвэл. Хавда. 1 2 3 4 5 6 7 8. Оо, ёо. Чи чи яга дааж тооч бодоод байгаа юм бэ? Оо, тийш тий. Тий дааж тоолоод бай. За. 5 6 7 8. Юус ар бол хатан ноён түүц. Ариал бла. Юу покер вэ магна? Гэрн ТВ. За, чи тоолохгүй явчих. Тоолохгүй яваа. You are my fire. Яачва? Үби үйд үү? Дуугта магна. Үгийн чийжлэг бий. Магна, үгээ чийжлэхэд яа гэмтэй? Маргааш чийжлээ. Чи одоо чийжлэг байгаа юм чи яаж маргааш чийжлэх юм? Дандаа л үгэн мөгэн дэр ингэж байгаа юм. Чи юу энэ хамтлагийн үйл ажиллагааг дандаа доош нь уруулдагт чинь. Чамаг юу н хасуул таа. Бол магна. За болчи. Травич энэ гаргасан клип CD-ний мөнгө өгчих. За тоглож. Уучлаарай, тоглож. Зүгээр яцгаа ядуу айди хүүхдүүд ээ. За тавьшраа. Аа наа чиг баяа айди хүүхдүүд төрчихгүй байсан. Би танаа хамтгаас гарлаа. Би харгалзаад ирье. Хөш. За чинь энэ чигээр яваад маргааш ирэхгүй байх өвөө. Ирнэ ээ. Наа чи өдөрт ингээи 2-оос 3 явж байгаа шүү. За чи өвтэй санаа зов. Гол юм болох хэрэгтэй заяа. Дуу дуусаа чи энэ ард зогсож байгаа битгаар ингээ ярагдмагц. Годоос нь гарч ир. Гэрлээ. Би чамд хайртай. Болчихно. Жинхэнэ янзын харагч юм да. За баярлалаа найз та. За амжилт бием дөрж. За маргааш цагтаа шүү. За за. Ош магнаар вэ би ядхгүй. Вау. Яа, ямар хөөрхөн харагдаж байна хараа. Харин тий. Үчи бүр яг гүнчиг харагдаад байна хараа. Тэгээд байгаа. Замтар явжсэн чи бүх хүмүүс над руу хараад гүчиг гүнжээ гүнжээ гэхээр би харин тий гэж яваад байсан. Үш миний яар дандаа юм өөртөө ихтэй байд юм уу? Үгүй л дээ. Би хагсаа өдөр юм уу? Эсвэл айгүй хөөрхөн найз залуутай болохоор л ихтэй болчихдгийг? Йоо, чи намайг хөөрхөн гэж байгаа мэн те хараа. Өнөөдөр хагсаа өдөр л дээ. Хараа. Би хадам ээж хоёрт таалагдах гад 3 өдөр унтаагүй ш. Яаж байгаа? 3 хоногийн өмнөөс стил имижээ бодоод тэгээ өнөөдөр бүр босоогоороо унах гэж байгаа. Яагаад? Талааж маань өчий чин. Йоо, чи нэрээс тэ үнэхээр сэтгэлтэй өх юм хараа. Харин тий. Би бол ганцхан. Чи адтай. Атал хохин за. За за. Е, тийм ээ. Гэрлээ. Чи бол миний хайртай бүсгүй хоёулаа. Маргааш аав ээж хоёр дээр минь очиж танилцах болоо. Тийм ээ хайраа одоо өглөөрэй. Аа. Тийм ээ. Оо яа, тийм ээ. Чи чадна хайраа. Яста зүү өгөлч. Харин тийм мэдээд байгаа. Үш хараа. Чи ингээл нэг дандаа хоцрогцсон дуу сонсох юм, хоцрогцсон тоглоом тоглох юм. Нэг жоохон тийм орчин үйлэг байж болдгоо байраа. Харин амар орчин үйл шүү дээ. Зүгээр нөгөө эмээгийн хайртай ганц ач охин байсан болохоор л хүмүүс намайг хуучин сэгэрлээ, дээр үеийн гэрлээ гэдэг болохоос сүлийн үеийн стил имижийг би тодорхойлно. Тийм үү? Тийм. За нэг орчин үйл дуу да. Бодомтай юу? Вэ хараа. Энд чинь ингээд ийм болчихдаггүй. Хорво та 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 дандрарам эстрарам тамбайм бам бам бацн цацн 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 цаг. Хүмүүс над руу бүгдээ гайхал харахаар нь тийм ээ. Энэ бол гэрлээс стайл гэж юм чи. Яа. Амар энэ үү? Хараа. Маргааш ингээд ээж өөр төр чи очсон чинь. Үу чи нөхөнтэй өрхийд байгаа юм уу? Чи нөхөнтэй суун гэж бодож гинөө. Үгүй за гэвэл яа.
Оо, миний арийн санаа зовоод байгаа мó? Амар зовж байна. За, миний арийнд битгий санаа зовцоё. Хэрэг үнэхээр манай аав ч хөр зөвшөөрөхгүй л байна шүү дээ, тий? Харин өөр нэг охинтой очивол сууж шүү дээ. Битгий санаа зовлоо. Оо, чи юм уу надад хайр хүн биш. Тоглосон юм аа, би чамтай. Баярлалаа. Харин хоёул маад очиж кино үзэх үү? Танад уу? Яг кино ухраад үзэх юм уу? Үгүй, приставкаар үзье. За, ямар кино байгаа? Хач байхгүй кино надад л байгаа. Хүн чулууны нөлөөс алт амлах цагаар. Хөрөгч ангалах энд алт минийх та гэж амар гоё. Йоо, яаж яахт ямар амар хоррор кино үзт юм бэ хараа. Хоррород болдгоо шин. Йоо, биш ээ. Дахиад хуучны юм яриад штэ хараа. Болохгүй юу ч юм уу тэгвэл тэр орчин үеийнхээ охинтой суу заа юу. За, за, хайрга уучлаарай. Али гараа өгч. Come on Barbie, let's go party. Yeah. Хари явж пристапкер кино үзэх үү? Тэгье. Өгөө. Миний ханья. Баярлалаа. Өглөөний цай бэлдэж өгсөн. Чи минь юу болчихсон өнөөдөр ээ? Яагаад энэ та? Яасан? Ингээд ирэхээр л нэг хэрэг мэрэг тарьчихдээ шүү дээ. Чи яач вэ зүгээр сууж л байна шүү дээ. Яачаад байгаа юм бэ? Яасан юм гомнооц юм уу? Ямар арх? Архи хаан уусан та? А? Архи хаан уусан бэ? Нууха. Тий. Нуух чишг. Хаач волкан дээр архи нууж тэнэгдэхгүй зүгээр. Баярлаа. Гү би чамд хэлдэг дээ бити нууж ууж яхаар дандаа гараа ингэж нууж байгаа юм би чи. Тий. Энэ одоо юу юм бэ? А? Таны нуусан архи биш үү? Яа, ястаа мэдхгүй ш. Гү чи мэдхгүй бол өөр хэм мэдх юм бэ? Юу юм? Харин юу юм? Юу нэг биш энэ ах юм бид юм уу? За яшгүй. Алло? Биш биш энэ намсад үцэтэй юу юм? Усал байна штэ. Худлаа өнгөтгээ тайлсан юм бийч. Архил байна штэ. Тантай хараа нууж уудын бичи ч одоо. Нууж ухаар амттай байд юм аа. Хөө ердөө. Үш аа. Яв. За наашраа. Яв. Ингэн заяо. Яс. Та өнөдр гэртэй байж гэнэ үз? Яаж? За гэртэй байж гараа заа. Таны гэртэй бай. Та яагаад сандраад байгаа юм бэ? Чи сандраа юу болох гэж байгаа юм бэ? За би гэс мессеж өгье. Яасан? За. Байж ил та та битэн сандраад. Гү чи яасан юм бэ? Та битэн сандраад таа. За одоохон би мессеж өгье. Яах чи? Йоо яасан юм бэ? Миний хайр гэртэй ирээд байж бай. Хача. Биш байж гараа. Юу вэ? Хайрт нь яралтай ажил. Юу? Оо байж гараа. Бано. Бан бан хэмбэ. Юу вэ? За, та нар бэлэн үү? Яасан? За, найс нь одоо гарлаа гарлаа удахгүй. Яг одоо гарлаа. Биш аа, ийг юм аа. Та ингэ гэртээ яг энэ уцтайгаа байж энэ заяа. Яах чи? Тин гууч нь. Хоч ойлгүй уц. Аа, тин гууч. Бано, байж үү? Бано. Аа, юу, эрдэн цаано? Тийм байна. Аа, сайн байна уу? Сайн, сайн байна уу? Би нөгөө алимаа байна. Ямар алимаа? Яага хөвсөглий. Оо, сайн уу? Танд байгаа мó те? Үгүй яаж мартах вэ те? Аа за, яагаад нөгөө манай аймагт ирээд ажиллаж байгаач явсан шттэ. Төгсөө тий, би яваа чи үлдсэн тий бэ? Тий. Төгсөө. Тий, тэгээд одоо чамд нэг юм хэлэхгүй бол болохоо байла. За. Йоо, чи бид хоёрын дундаас гарсан нэг охин байдгийм аа. Ямар охин? Чиний охин. Үгүй яагаад надаас гар те? Яагаад чи бид хоёрын охин байхгүй да? Тэгээ одоо том болчоод би заавал анхаагаа уулзмаар байна гэе болдоггүй. Тэгээ нөгөө надаа зааж өгсөн хотын гэрээчийн хаягийг зааж өгөөд явуулсан шүү. Би ч одоо тогтсон амьдрал гэрээчийн гадаа очсон байгаа. Одоо тэгээ охинтойгоо уулзаараа баярлаа баярлаа. Хөөе альмаа хөөе альмашка. Юу альмашкай? Ямар охин? Өвгөө. Та би дэлгүр гарлаа цахих юм байна уу? Яагаад таа?
чи чи яагаад байгаа юм бэ? Яа ч яасан. Дэлгүү гарлаа захихан байна уу? Ямар аль юм аа? Юу аль юм аа? Ха? Хачна. Дэлгүүр. Хөсгөл явах юм тий? Юу хөсгөл байж чи одоо яагаад байгаа юм бэ? Аа, дэлгүүр. Тэгээд яачаад байгаа юм бэ? Аа, юу би аги битмэр. Ой, хөргчөл дүр аль юм бэ? Шинэ аль юм? Би чи яагаад байгаа юм? Би чи одоо нэг тайвшраа суугаад байгаа чи яа ч. Сужилвэш чи яачаад байгаа юм бэ? Гэхдээ тэгэл дэгдэг нэг үгээд ахь. На бодол санаагаа жоохон төвлөрүүлээ гэхдээ та. Таны энэ бодол санаа чинь нэг л төв. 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 Сэлэнг болгон хөвсгөл явах гэдэг юм уу те? Юу хөвсгөл вэ? Гэхдээ би чамтай юм яриад байна хөө. Тэр би сонсоо сууж өчтэй. Гэхдээ яаж ойлтойхон сонсол та. Хэмбэ. Хөөй. Би догшоод байна. Хэмбэ. Гү чи цогт байгаа шүү дээ. Тэгээ яачаад байгаа юм бэ? Чамайг ингэ цогхооч хэмбэ. Чи чи солиотой юм ааш. Дэлгүүр гарчаад ирээ. Гар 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 гинэ. Утга юм уу? Гэхдээ юу гэж утдгий? Ут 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 гинэ. Ирээ ирээ. Гэхдээ чи яах гээд байгаа юм бэ? Яс би дэлгүүр гарчаад тэгэл цаашаа газ хөвсгөл орчоод ирэм. Яах вэ? Йой. Яах вэ? Гэхдээ чи миний ингээд намайг хүртэл ингээд самруулад байж та ойлгож байна. Аа яв тэ. Явна. Ирнэ. Ирэхгүй айч тийм би. Йой. Йой. Хөвсгөл. Ажима. Тэш ажима. Мит. Яах та. Юу ч санаа тагчаагүй ш. Яа та? Тэр юу гэж хэлэх вэ? Юу гэж хэлэх вэ? Ажима. Ажима. Сана. Ажима. Сана. Юу? Би чамд нэг юм хэлэхэд. Би бас чамд юм хэлэхэд. Юу? Би дөрүүлээд хэлчихв үү? За за. Чи хэл хэл. Ажима. Би явлаа. Хаша? Улаанбаатар? Намаг хаяад уу? Тин чамаг хаяад юу үгүй ээ. Альма намаг машин хүлэгээд би чам гэрийнхэн хаягийг дагаад өгч цай сууж байгаа альма баяртай. Заана. Оо. Би чирэмсэн штэ. Оо ингээ охид толцсон юм штэ. За зэхлэртээ илүү нарсаа хууд болох байх тоо яана. Арайч штэ заана. За яах. Тэгвэл би яахан болно. Оо энэс өмнө амин орцсон дээр юм байл та. Тус хүүтэй хэлүүл нэг ирэх хүн байна даа ойлгох юм болоо яадаг юм бол. Үгүй аа. Би зөвшөөрөхгүй. Хэрвээ энэ үнэн бол би таныг ааваа гэж дуудахаа боли. За амьдрч хөөч хөөсгөлнийг охинтой үлдэх юм байна л та. Оо ямар баллаа юм бэ энэ ш. Юуи! Кимбэ! Юуи! Яагаад гэвэл? Бэчэ! Бэчэ! Сайн байна уу та? Сайн! Охин уу те? Болчдээ мүгэл гардоо л явж гин. Су! Баярлаа! Өөртөө чи уулцсан миний хувьд юу л таа нөгөө нэр төр хэрэгэлтэй би баяртай байна. Би ч гэсэн баяртай байгаа. Баярлалаа 3 өдөр унтаагүй шít. Гоё ягаад? Гоё гоё, амар гоё. А ээж чинь би хаа ач төрлөнд сайн биз дээ. Манай ээж үү? Сайн сайн. Ашгүй дээ, заболчтай болч. Йоо, ээж чи хүнтэй суусан уу? Ээж үү? Суусан. За болч болч ашгүй дээ. Автаа суусан шít. А тэгэлд нэг автаа суул та. А тэр усара аав чинь чамаг загнах ч юм уу сэтгэл санааны дарамт марамт оруулдгүй юм нөх. Гүй. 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 За болч ашгүй. Хаяа чи яхаа ууралнаа. Тэм үү. Тэр автаа чи ирэх үе шиг уулцнаа тэг. Ай а миний ахаа намайг ойлгоорой зөвөр ойлгоорой. Чи ус нас төрсэн юмны наан цаныг ойлгох байхаа гэж би бодож байна. Ойлгоно ойлгох. Тэгээд чи өдөр энэ уулзалтыг манай ихнэр мэдэж болохгүй байна л та. Яагаад? Яагаад гэхээр манай ихнэр зүрхний бороогтой байхгүй юу? Хэрвээ энэ мэдээг огсом сонсох юм бол чи өдөрлөө бензин цацчаа шатаач шүү дээ. Бүр газар дээр нам унчих шүү дээ. Тэгэхээр учрын нотод хоёлаа энийг нэг жоох нууцлаг байдлаг зөөл яасан юм бэ гэх гээд байхгүй юу? Миний ойлгоораа за. Ойлгосон. Ойлго за ойлго. За та надад ишгэж болно. Яваа л итгэлтэй өхөн. Эхний. Бензин төрж гинөө. Йой, яга.
Хичээл хиймэг суучих цаг. За. Би аргалж байгаад яаж чаа чамаг хичээл артай гарах юм уу тийм. Дуу дуу гарах. Санаата итгээрэй. Ачаач ачаач. Би чи чи хаалгуудаа тайлахгүй юу гэгээд байгаа юм байна. Юу хийгээд байгаа юм би чи чи одоо. Унтаад. Унтаг өгөө чи мэдчихээ. Унтаг унтаг. Хачих гэдэг юм бэ? Гал тогоорь. Хаа тийм л дээ. Ямар хүн юм бэ? Би өргөдөг. Чи хөөе. Ява. Юунда сандраад. Ясс мэ би зүгээр. Би таашраад байгаа чи чи. Байн хараа сонсож байна. Ирсэн байна уу? Балкон дээр ээ нөө. Бензинээр шатаалахгүйгээд ави чи итгэлийг олох гээд бүрийгэл сууж байна. Мэ. Амдэр сүрх гэдэгт юу яриад байгааг ойлгочих юм байна чи. Дараа гэр. Гүүгөө. Одоо нэг чинь нэг сайн юм. Ява. Гүү яхав те одоо нэг 50 байгаад тал да чи. 50 л байх штэй чи. Чи чиг нэг хатсан сэрцэн хатсаар хараад гарч ингэв. Гүү өөрөө мэдгээ бие мий баригдтаа. Тэглгүй яах юм бэ? Чи чи өөрөө гим хийцэн үсрэл гэлбэлзээ яваадах юм. Одоо нэг жоохон тогтоо суул да чи. Зүгээр сууж л биш те яачаад байгаа юм бэ? Яасан юм эсвэл дахиад арх пив мэм нууц юм уу чи? А? Дахиад арх пив нууц юм уу? Жижигхэн сэтгэхүйтэй жижигхэнлийн ботх юм да. Арх пив авчих шиг. Бүгд үтэн хүн нуучаад. Юу хүм бэ? Ямар аха? Бур охин нууц юм уу? Хаа нуусан та энэ гэрийн? Ямар болохгүй. Балтрынас ш дэгдэгдээд байсан юм а энэ бүр. Үгүй эхлүүтэй чи юу болоод байна? А ер нь бол гэгэрэл төрн гэдэг бол цагаан олтноос эхлэнэ. Цагаан олтон байна гэдэг бол гэгэрэл төрн. Усаагаараа холдоо цагаан олтон болох юм бол хиндэж харагдахгүй байж чаднаа. Балкон дээр юу шири шири байгаа бэ? Ямар юм аа? Юу чинхэн ах шууж байгаа бэ дээр? Тэ ямар чинхэн нугаагүй шүү. Чи нугааг бол өөрхийн тоот. Охин нь мэдчихээ. Би тийм хань тийм байхаа тийм байх. Арайчтай чи нэ. Хани та юм байна. Өдөр олон жил амьдарчаа чи намайг одоо хуурч байгаа юм уу тий? Тийм ээ. Тийм ээ. Тэгээд чи бүр ичээч. Үтэй гадлах өгөнтэй яаж вэ? Юу яриад байгаа юм аа? Нүгэл. Тийм байхгүй. Тэнь сос ийм ч би чамаг ерөөс огт таньдгүй байсан. Огт танихгүй байхдаа би хөвсгөлний нэг алима гэдэг хүүхэд үеигдэг байсан байна л да. Тэгээд тэр бид хоёрын дундаас нэг охин гарцсан юм байна л да. Тэгээд тэрийг би балкон дээр нууцсан юм байна л да. Юу яриад байгаа юм бэ? Тийм бас юм удаа мэдхгүй байхгүй яасан юм бол. Арич чи. Чи бүр хүүхдтэй байсан юм биш чи. Надад эртхэн хэлж яахгүй юм байж ирсэн чи. Гэхдээ өнөдр мэдчихэв чи би юу гэх юм бэ? Арич чи. Миний буруу хани 50 бай. Миний буруу. Тэнийг өвчин тэгээд бүхэл бүтэн хүн эмгтэй өгдөг чи балкон дээр нуудаг нь яаж байгаа чи эд бараа агуулж байгаа юу ирэхүү ард дураагүй чи чи гэсэн хүч ямар кино шиг юм болоод байна вэ их болсон 600 зуул хамаг амтны туусын тулд мегмизэвин тэр чин жанраас их дэмэ чамбу бам бууж юм бэ омма дандан ширэвэ нагу оо миний охин адсан авчихлаа юу ногоон дээр их болцсон уу да? Нааши ороод тэр ногоон дээр их. Йоо, уучлаарай миний охин. Би хэрэгцээ мэдсэн бол чамайг би хизээх балкон дээр гаргахгүй байсан. Тайвшраа. Оо миний охин одоо сандрах шаардлага байхгүй бол одоо хань бид өөр ярилцлаа, хойжголцлоо тийм ээ? Тэр намын хүч нөлөөлчээ. Оо, баярла баярла. Йоо, йоо, өстө зүгээр ойлгоорой. Тэгээ нэгэнт ийм хөрхөө хэрсэн юм чи манад байж олно шүү дээ. Миний хань ийм ухаад үсэй. Амдэрлийн хүнд үед хатан ухаан гарна гэдэг чинь энэ шүү дээ. Коёш. Тэр ихтэй ухаан. Би ч амдэ чи чи ярина. Оо ярина ярина ярихгүй ярина. Би ч амд өрөөгөө чин цааш юу. Ямар аймэр юм бэ ёо. Яа ёо юу вэ? Охир чиш чи юунаас айх вэ? Намаг манай ээж явуусы. Эчи. Алима. Оо хөвсгөлийн. Ти. Ойлгомжтой ярих юм байхгүй. Би бүх юм. Тэний. Ни ураасаа юм болоод байна. Би таныг аваа гэж дуудаж болох уу? Болно шүү дээ. Болно гэдэг. Аваа би гараш хөвсгөлөд автосоор явсан байхгүй юу? Юу татаг. Тэгсэн чинь тэр дугуун хагараад тийг би нааш алхсан шүү дээ. Аваа. Манай намаа. За. Юу ч үгүй дээ. За. Чим чим хөш. Өвгөө. Аа ордоо. Очлоо. Бано. Айчо. Аавта танилцлаа. Ти намаг юм том цонхтой жижиг гүрэнд оруулаад ирсэн.
Ээж яриг инэ. Ээж. Байна уу? Усаа нуулма. Өчи хэдэн хүүхдэр үсэв би? 3. Оо ягш битгий хүн явуулаад энэ 2 охитой орчод ишээ. Ханя? Байна уу? Хүүе. Охинтой болгоч ямар хөөрхи юм бэ? Миний анчаад байгаа охинтой бол өмөрөддөг байсан. Энд чи подкаст ороод ирдэг юм байна шүү. Харин тийм ээ. Ханя? Иртэх мэдсэн бол иртэх авчрахгүй юу? Энийгээ дүр ингээд охтод бүжгэнэлтжээ гэж гоё тий. Хөөе. Нин бомбосны хөргөх баг гараг хэрэглэе яах вэ? Баг гэдэг. Аа? Юу дахиад баггүй үстэ тий. Баггүй. Тий. Юу ах вэ? Хүүхэд гэдэг чинь тийм тоглоом шоглоом биш шүү дээ. Тий шүү дээ. Тэр чинь хүүхдээ ууж байгаа гэдэг чинь асуудал шүү дээ. Тэгээд чи бид хоёрт нэг л охин байхад хангалттай. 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 Дахиад охин гарч ирвэл би зүгээр хор өгөөл алаа ич шүү. Миний ха. Манай их нэр хоол цай хийж өгөл битий дээрээ заяа. Зөвхөн миний гараас идэж шүү. Миний ха. Ээж чи ингэ. Манай чигөө үзмээ. Ямар юм? Үзм. Айл юм үзм. Ядчих чимсний нэртэй ямар ядаргаа. Зааж үзм. Хаа н уулсаа үзм үзм. Юу хөөе хөвсгөл байсан уу? Хөвсглийн хэлнээс шал өрш. Ямар айл юм? Өвгөө. Хүүшээ, ийм сайхан баяртай үйл явдал болж байгаа юм чи. Өнөө орой гэр бүлэрээ гадагшаа гарч хоололцгоо. Ямар ч асуудал байхгүй. Йоо, ямар гоё юм бэ. Охинтой болгоч нэр үнэхээр жаргал юм байна. Үнэхээр хөөрхөө. Яагаад байгаа юм бэ? Одоо чи нэг их хүн шиг суудаа чи. Яачаад байгаа юм бэ? Одоо нууж хаасан юм байхгүй байгаа. Юу гэдэг юм? Өөрөө ингэ хацаа харалт ингэ сэжиглэггүй болсон нэг хараад гарч. Сандраад өвчлөж. Нэг гэртений тайм гэж болдгоо мгоо энгийн юм хүм яриад энэ чинь аа. Болно шүү дээ. Одоо тэгээд би гоё юм ярмаар байна. Тэгээ яриач тээ. Ханя. Яв. Хэрвээ би эмгхтэй хүн байсан бол ер нь ямар шиг эмгхтэй явах байсан бол. Миний хань эмгхтэй хүн байсан бол бас нэг юм буржгар хар үстэй. Үсээ ингээ хоёр салаа болсон. Бомбол суулаа хатартай. Тэгээ нэг хөөрхөн бүлтээсэн алаг нүдтэй. Тэгээ чи айгүй бол тэнэгтэж бөмбөгтэй хар балааж өмсөх байсан. Яг наадчихчих охин балкон дээр. Айгүй бол тэнэгтэж ирээ амстай байгаа да. Тэ юу болоод байна чи? Эч чата махарах юм байна шүү дээ. Хатив бид амир ачлах юм бид. Ата яах юм бэ тэгээд? Мэдгүйч өөрөө мэдгий яах. Чи очид мэд тоо. Би хүртлийн байдлаа гаргаж чадаагүй шүү дээ. Йоо миний охин нэшээ гараад ирэв. Бөмбөгтэй болож ирээ амстай. Чи саамаар таасаа. Тайлбарлаад та. Номын 50 байж байгаарэ. Шул. Чи би юм уу та? Шүү юм уучтай юм байна л та. Энэ нөгөө хөвсглийн алимагийн охин чи энэ юм байна л та. Манай ээжиг алима гэдэг. Тий. Алимагийн охин юм уу? Алим шиг хөрхөн охин байна. Аа заашгүй тий ашгүй. Аа. Тэгэхээр тэнд дугаа хийний охин. Хаа. Тэр өрөөнд дугаа хийний охин юм бэ? Оо тэр үзмэй гих. Үзмэй. Би танихгүй, би танихгүй. Алима үзмэй. Яс миний нэр чам таалагдахгүй байна уу те? Чукаа гэн. Нэрээ солио би шивгэ болгочих юм уу? Хөөе наач ч гоё юм бэ. Энэ амнаас болно би. Энэ амнаас болж мөхөн би. Арич ч чи дээрээ намайг. Хин бэ? Хин бэ? Тэгэл байхгүй үстэй. Э юу ч сонголгоод үстэй. Яа ороод ай. Чи өөр юу болоод байна? Бүх тэр бөмбөгтөх өдөр юм байна шээ. Аа юу болоод байгаа юм бэ? Хин бэ? Хүүчнэ. Дахиад хүүтэй олцсон. Салаар чи үйд ари хүү. Ай ай ай. Тийм ба хай ай. Ой ой. Аа. Оо миний хөө. Гэрлээ. Хин дээр. Гэрлээ. Аа ээж танилц. Энэ бол миний хайртай охин гэрэлцэг. Миний хүүхэд найз охин байсан юм уу? Тийм ээ. Ашгүй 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 ашгүй.
Hayır üç nek olsun şu. Dikle. Bir. Yoy. Bir, bir, bir. Yoy. Bir, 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 bir. Hadi beş. Sivil tanama kadar şatak kutu. Hadi merkma, kim merkma şu. Ece, ахныга уучлаарай. Ахны худлаа ярьсан шүү заа юу. Би нөгөө цагаан алтан биш. Махан дээмэр дуртай. Хорхог боодог тарганы мах гэдэг дээмэр дуртай. Ээ зайлуулаа. За зүгээр ээж нэстэ дүмбү дүмбөгөрөн ч анж өгөн заа юу. Баярлалаа. Сайн аа. Юу, сайн шүү. Сайн байна уу? Сайн байна. Хараа. Хайрын чам сюрприз бэлдсэн заа юу. Миний хинчээ зогсож. Балкон руу гарах уу? Аа, балкон ярахгүй. Одоо балкон ярахгүй. За зөв ерөөсөө нааш. Болко яахгүй шүү. Би тэт тэгээ зүгээр. Манаха. Билнүү. Ям дорч чамд хаарвтаа. Би ээч нь байх уу? Аа. Ач манаа ээчтэй тийш өгөлтөө. Ям дорч чамд хаарвтаа. Би альбаг яхын дөний. Ям дорч. Ва нүгэл хой. Ям дорч на. Хой. Ям дорч надад хаартаа. Үгүй. Бям дорч чамд хаартаа. Баярлалаа.